Гэр бүлийн урамшуулт хөтөлбөрт бүртгүүлээд хоорондоо үнгүй яриарай. Орон төрөө үзэгчтэй. За, орсон юм л шүү дээ. За, орсон. За, үзэгч та бүхэн байранд хүргэе. Өнөөдөр 2018 оны 2 дугаар сарын 12-ны өдрийн даваа гараг. Шинэ 7 хоног эхэлж байна. Энэ 7 хоног үндсэндээ голдуухан одоо юу гэдэг найр наадмын наастартай байхаар юм шиг байна. За нөгөө Валентинтай, за тэгээд бидний үндэсний уламжлалт сар шинийн баяр гэдэг ингээд ерөнхийдөө өнөөдрөөс эхлээл одоо хөл хөдөлгөөн эрс нэмэгдчихлээ шүү дээ. За, 2 өнөг чинь дандаа л нөгөө сайн малчтын мэдээлэлүүд өгч байна шүү дээ. Аль болох л одоо улс их орны өнцөг болон бүрээс ирж байгаа мэдээлэл чихэнд их чимэгтэй л байна уу тийм бодол хандлага төрөөд байгаа. Авраг малчид төрж ийн, улсын сайн малчид тодорж байна. За тэргүүний сайн одоо ажилтаа албаа хаагчид, тариаланчид хүртэл бас шагнал гардаж байна. Улсын авраг малчидтай болж байгаа, аймгийн сайн малчидтай болж байгаа, алдарт мандаа уяачидтай болж байгаа гэд олон сайхан үйл явдал мэдээллүүд араараасаа чихэнд дуулдаж байна. За эдгээрээс л одоо бид бас өнөөдөр Монгол коммент нэвтрүүлэгтээ хөнгө бодоггүйгээр л үзэл бодлын цензургүйгээр үзэгч та бүхний санал оролцоотойгоор ярилцъя та гэсэн бодол байгаа. За айтайхан олон сайхан мэдээллүүдийг тэргүүлэгч мэдээллийн цахим хуудасууд бичиж нийтлсэн юм байна. За бас одоо анхаармаар, бодмоор, болгоомоор зэрэмжилмээр ийм үйл явдлуудыг хүртэл бас хөндөж нийтэд сурвалжилж дуулгасан юм билээ. Аль болох л одоо албатай өрөөнтэй мэдээллүүдийг сонирдуулъя гэсэн бодол байна. Бид бас одоо үндэснийхээ энэ уламжлалт баяр энэ ч одоо өгдөөс бидэнд өвлөж үлдээсэн үндэсний язгуур одоо эрх ашигын минь баяр гэж би ойлгож хүндэлдэг учраас бас одоо энэ шинэ 7 хоног эхэлж байна. Пүүжөтээр боломжтой бас одоо урамдрах гэдэг энэ байгууллагынхаа урлаж шатгаж ойж шаглаж өгсөн үндэсний дээл хувцаар бас гангараал одоо амхандаа өөрсдөө өөдөн татчаа сууж байгаа маань энэ. Тэгээд энэ тасамд юу гэж хэлэх гэж юм гэхээр зэрэг сар шинийн баярын өдрүүд гэлтгүүгээр Монгол үндэстэн маань бас энэ баярын сарыг тэр чигт нь бас үндэсний дээл хувцастайгаа өнгөрүүлдэг болёо гэсэн тийм уриалга санаачдаг явна лээ. Харамсалтай нь энэ бол манахаас гарсангүй. 2 дугаар сарыг бүхэлд нь одоо үндэсний дээл хувцаараа өмсч хэрэгэлдэг ийм сар болгоё гэдэг санаачлага өвөр монголчууд бас буюу нөгөө өвөрлөгч хушууны Монгол ахын дүүнээс маань бидэнд хаяглаж ирсэн байна лээ. Энэ санаачлагыг бас боломж өвөл чадлагыг бас дэмжихэд юу болохгүй байх вэ гэдэг ийм бодол төрж ялээ. 2 сарын 1-ээс 3 сарын 1 гэсэн үг шүү дээ. Алинд нь ч цагаан сар болж иж болно. Энэ чинь сар шинийн баяр болгон өөр өдрүүдэд тохиолдож идэг юм чинь. Гэдэг нэг ийм зүйл бас яригдж лээ. За, чамд дуулсан сонир содон зүйл юу вэ? За, 20 өдрүүд чинь тэнгэр анга жоохон бүгдгөрөөсөн. Өнөөдрөөс гайг болж ах шиг байна. За, тэгээд сайн малчтын цуваа ус нийлээд өрнж явах шиг байна. Сайн малчид за зарим өөр хошоо авраг малчин болж байна. Өргөө цагаан гэр гардуулдаг болсон. За, энэ гэрүүдийг гардуулах ийм үйл ажиллагаанууд бас явагдаж байна. Улсын хурлын чуулганд завсарсан. За, энэ завсарсан байгаа хугацаанд нь одоо гишүүд тойрогтой ажиллаж байгаа нэг ийм дүр төрхтэй л 7 хоног эхэлж байна. За, өөрийнхөө хэлээд нэвтрүүлэгтээ оръё. Чивтэрт нөө хуримтлагцсан хурц захиагээ чим ч бүрээс арай л нэг байна. Захиагаа уншаач гэдэг шүүмжлэлт иргэдийн зүгээс ирж байгаа. Энийг хүлээж авахаас өөр арга байхгүй. Ерөнхийдөө захидалтаа би үнэхээр нүмгхэн дөрвтойхон шиг гар хүрч чадахгүй байна. Одоо бэлгээгийн яриа ихтэж байгаа гэсэн шүүмжлэлүүд бас зөндөө байна хүлээж авж байгаа. Гэхдээ энэ юу гэдгийг зөвхөн бэлгээгийн эрх ашигын төлөө яригадаад байгаа зүйл мөн үү биш үү гэдэг дээр бас үзэгч та бүхэн өөрсдийн хороод бас тэр дүгнэлт хандлага юма хийх үз. За бид бас аль болох л одоо эфирээс олгогдож байгаа боломжтой хугацааг үр бүтээлтэй ашиглах юмсан гэдэг тийм л одоо бодол хүсэл ирмэлзэл байдаг шүү гэдгийг уламжлаад уулгачих ёстой байх. Үргэлж. За. Монгол комментэд нэгтгэцгээе. За. Монгол коммент нэвтрүүлэг өнөөдөр онцлог мэдээллийг Times цэгмээ сайтын Гоё Монгол булангаас онцолж байгаамаа. Монголын мөсөн авиралтын тамирчид олон улсаас анх удаага медаль хүрч байгаа материалыг онцолж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Чунсан хотод мөсөн авиралтын дэлхийн цом Аз ТV аврах шалгуулах хэмжээ болж байгаа юм байна. Энэ тэмцээнд манай улсаас 7 тамирчин өрсөлдснөөс хэрлэн мөнгөн медалийг, Инхбатар хүрэл медалийг тус хүртэж байна. За ингээд ТV-ийн аврах шалгаруулах тэмцээнээс Монголын мөсөн авирагчид анхныхаа медаль хүртэж байгаа энэ торгоо агшныг өнөөдрийн Монгол коммент бас үзэгч та бүхэнтэй хуваалцж байгаамаа. За энэ үйл явдал бол бас олон жилийн хичээл зүтгэл юм байна. Маш олон удаагийн бас энэ ТV аврах шалгаруулах тэмцээнд манай баг тамирчид оролцоод хараахан одоо медаль барьж шалгарч чадахгүй байсан бол энэ удаад хос медальтай боллоо гэсэн мэдээллийг Times цэгмээ сайт Гоё Монгол буланд онцолж байгаа юм байна. За магадгүй бас нөгөө монгол хүн амны бэлгээрээ гэж тэмцээн Солонгос зохион байгуулагдж байгаа юм байна. Солонгосын одоо Чонсон гэдэг хотод болж байгаа юм байна. Эндээс одоо ТV-ийн аврах шалгаруулах тэмцээнээс Монгол тамирчид сайхан салхиаглаад медаль хүртчихлээ. Багийн дүнгээрээ 4-р байранд орчтоо. Одоо бүгд найрамдах Солонгос улсын өвлийн олимпийн тэмцээнд оролцож байгаа манай баг тамирчид бас
сайхан амжилт үзүүлчих байхаа гэсэн итгэл найдвар хүлээлт байж байгаа. За ямар ч байсан 2 тамирчин оролцож байгаа. 2 тамирчныг дагж яваа 20 орчим албаны улсууд тэмцээнийг их сайн амжилттай сайн үзэж юм гэсэн ийм мэдээлэл бас захим ертөнцид явж байна лээ. Тэгээ та бүгдийн одоо тэмцээнийг амжилттай үзэж байгаа сонирхож байгааг чи үйл хэрэг энэ 2 тамирчны гарах амжилтаас харагдах байхаа гэсэн ийм бодол байна. За гимнастикчд бас алж байгаа юм шүү. Бяцхан гимнастикчд маань эн чинь юу вэ? Уран сайхны гимнастикийн олон улсын тэмцээнээс медаль хүртлээ гэсэн мэдээлэл байна шүү. Тэр Олимп 74 гэдэг олон улсын тэмцээн гэж байна. Өндөр зэрэгэлтэй гэж шүү. 2018 оны 2 дугаар сарын 10-аас 11-ний өдрүүдэд Болгарын Сапи хотод зохиогдсон 16 улсын 500 гаруй тамирчин оролцогч. Монгол улсаас олон улсын шүүгч Эрдэнэ заяа, насан туршидын ангилалд ундрам, өсвөрийн ангилалд цэцэнэ, удвал, марлууд, урангоо, саруул, инх тамир, мандухай гэдэг ийм бүрэлдэхүүнтэй манай улсын баг тамирчид оролцжээ. Энэ байна шүү дээ. Монголын баг тамирчид. Тэгээ уран сайхны гимнастикийн Олимп 74 олон улсын тэмцээний эхний өдөр буюу 2 дугаар сарын 10-ны өдөр өсвөрийн 2008 B гэдэг ангил байдаг нэ. Цэцнээ чөлөөт дасгалаар алт, олстой дасгалаар алт, нийлбэр дүнгээр алтан медаль. Удвал чөлөөт дасгалт мөнгө, олстой дасгалт мөнгө, нийлбэр дүнгээр хүрэл медаль. Марлууд чөлөөт дасгалт хүрэл, олстой дасгалт мөнгө, нийлбэр дүнгээр шагнал 4-р байруудад шалгарсан ийм амжилтыг гаргасан гэж ингээд ямар ч байсан энэ тэмцээн уралдаанд оролцож байгаа манай баг тамирчид бүгд шагналын тавцанд гарлаа гэсэн ийм мэдээллийг бас онцолсон байна. Энэ гимнастикийн чинь юу яаж явдаг юм бэ? Энэ их сони юм биш үү бүжээ? Энэ хараагүй. Энэ ингэж байгаа юм. Энэ ямар сони юм бэ? За одоо марлууд гэж юм тийм үү? Чөлөөт дасгалт хүрэл медаль, олцтой дасгалт мөнгөн медаль хүртээд нийлбэр дүнгээрээ шагнал 4-р байранд орчих юм. Энэ одоо шүүдэг оноо өгдөг бас нэг тийм өөр юм байна те. За одоо удуулыг хардаа чөлөөт дасгалт мөнгө, олцтой дасгалт мөнгөн медаль авснаа нийлбэр дүнгээрээ хүрэл болчих юм. Ань чи нөгөө нэг юм бөмбөг шидэл дахиад өөр юмнууд байна те. Тэргүүрээ жоохон бацаахгүй навч уу? Тийм дасгалууд байна. За тэр манд одоо мэдэхгүй бидэнд ямар бад байхгүй. Ямар ч байсан одоо Монголын ирээдүйд болсон гимнастикчд маань төв дэлхийн тэмцээн уралдаанд амжилттай оролцож яваан байна. Бүгд л одоо өөрсдийнхөө хэмжээнд эх орныхоо туг далбааг бариад шагналын давцанд гарлаа гэхээр л одоо болоо. Баяр хүргэе өөр одоо юу ярих юм дээр. За залуучуудыг би бас өнөөдөр нэг алдаршуулъя. Энэ бол одоо цагдаагийн аль багш бие бүрэлдэхүүн ядарсан эмзэг бүлгийн өрх толгойлсон эхчүүд ээжүүд хөгжлийн бэрхшээлтэй тим иргэдэд сар шинийн баярын босгон дээр цагдаагийн аль багчид тангараг өргөсөн төрийн аль багчид маань өөрсдийнхөө цалин бүлдүүнээс илүүчлэж чи бас өөрсдөө ард амьдралтай ахуйтай юм болсууд шүү дээ. Бусдад бие биендээ тусалцгаая гэдэг энэ уриалга санаачлагыг их түүлж ийм сайхан буйны үйл ажиллагаа зохион байгуулж буурлуудаа баясгасан байна лээ. Тэгээ энэ үйл явдлыг бас өнөөдөр Зоригтбаатар маха гэдэг ийм хаягн дээрээс оруулсан байсан. Одоо хөгжлийн бэрхшээлтэй ийм иргэдэд бас сар шинийн баярын босгон дээр хэрэгцээтэй одоо уламжлалтын баяраа тэмдэглэн өнгөрүүлэхэд нь шаардлагатай тэр одоо хүнсний бүтээгдэхүүнүүдийг нь гардуулж өгсөн байсан. Яагаад би энийг онцолж байгаа юм? Яагаад бусд нь өгөхгүй байгаа мөгөд олон хүн бодож ээж болно. За өнөөдөр ихтэл пүүс компаниуд нийгмийнхаа хариуцлагын хүрээнд бүр 100 ийм өрх толгойлсон ээжүүдэд бэлэг өгсөн мэдээлэл хүртэл цахим ертөнцид байлээ. За бас ийм хөдөлгөөн холбоод болоод явж байгаа бизнес эрхлэгч байгууллагууд хүртэл бас энэ орон гэргүй иргэдийг хүлээж авч цайлж унтсан сар шинийн дээл хувцас өгж байгаа ийм мэдээллүүд хүртэл байна лээ. Энийг миний онцлоод байгаа учир шалтгаан өөрөө учиртай юм аа. Энэ цагдаагийн бие бүрэлдэхүүн тангараг хүрэх заал багчид чинь бусдад битгийг л өөрсдөө илүүчлэх юмгүй л амьдарч идэг юм. Авдаг цалин нь ар гэрийнх нь амьдрал ах уу, нийгмийн нөхцөл байдал нь ямар байдгийг бэ гэдгийг бид бол үнэхээр мэддэг юм аа. Юу гэж хэлэх гээд өнөхөр сэтгэл байвал тус багддаггүй маа гэдгийг л харуулж байгаа. Өөрөөр хэлбэл баяндаа биш юм байна энэ чинь. Боломжтойдоо байдгүй юм байна. Энэ чинь хитвчний хэмжээгээр хэмжигддэг зүйл биш юм байна. Энэ нийгмийн сайн сайхан чиглэж байгаа, ийм нийгэмд чиглэсэн юм үйл ажиллагаа чинь төрөвчээр хэмжигддэг зүйл биш юм байна. Сэтгэлийн нингэн зузаанаараа шийдэгдэх юм байна гэдгийг л харуулж байгаа учраас би энэ залуучуудыг алдаршуулад байгаа юм. Шалтгаан нь энэ шүүхөө. За Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба U-bike гэдэг ийм төсөлд хамтран ажиллах санал уриалгыг танилцуулсан байсан. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуулд 16-аас 2020 оны үйл ажиллагааныхаа хөтөлбөрт нийслэлийн нутаг зэвсгэр дугуйгаар зорчих орон зайг нэмэгдүүлэх зорилгоор дугуйн зам гэдэг дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр тусгасан гэж. За өмнө нь бол хотын дараагаар ажиллаж байсан Улаанбаатар бас ийм хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байсан. Харамсалтай тхий дундаасаа зогссон. За харин төслийн хүрээнд бас хамтарч ажиллах иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад санал тавьж байна. 2018 оны 3 дугаар сарын 1-ний өдрийн 12 цагт нийслэлийн засаг даргын тамгын газрын угтах үйлчилгээн дээр ирүүлнэ үү? Төслийн материалд бол ийм зүйлсүүд шаардагдана. Тэгээ ямар төсөлд хамтарч ажиллах гэж байгаа юм гэхээр
Дэлхийн томоохон хотууд өөрийн өнгө төрхийг илэрхийлсэн түрээсийн дугуйн үйлчлэгийг нэвтрүүлэн амжилттай хэрэгжүүлж байгаа бөгөөд хотын түрээсийн дугуйн үйлчлэгээр автомашины түгжрэл, агаарын бохирдлын эсрэг хийх үр дүнтэй алхам төдийгүй иргэдийн эрүүл мэндийг сайжруулах бодит ажил гэдэг нь дэлхийн нийтийн хотуудын туршлагаар батлагдж байгаамаа. Ийм иргэд аж ахуйн нэгж байгууллагуудыг U-bike төслийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллахыг урьж байна гэж. Хот дүүргээс бас нэг ийм авчмаар санаачлалууд гарвал иргэд дэмжлэгүүл яах вэ энэ чинь? Болж л байна шүү дээ. Ийм хэмжээний одоо юу гэдэг иргэд олон нийтийн оролцоог дэмжсэн ийм хэмжээний тус дарах хэмжээ хөтөлбөрүүдийг санаачлаад явбал хинчгэл дэмжин штэ энэ чинь зөвхөн аж ахуйн нэгж байгуулах гэхгүйгээр иргэд хүртэл дэмжин штэ. Түрээсийн дугуй гэдэг энэ төслийг хот санаачлаа. Түрээслэгч нь хэн байх юм? Иргэн л байна штэ. Дугуй хөдөлтөж яваад бүтэн жил балкон дээрээ тавьчихдаг. Нэг 103 сарын баг 10 хоног ганц нэг өдрүүдэд нь жийдэг. Энэ залуучууд бол зүгээр тэгж яхаараа түрээсийн дугуйг нэг 7 хоногийнхаа амралтын аль нэг өдөрт нь очиод нэг 5 км явчих яхад болох юм байна гэдэг ийм ботыг хүртэл бодоол явж байгаа штэ. Одоо жишээ нь тийм хүмүүсийн нэг бол би л байна. Дугуй авахаар үнэтэй идчихдэг. Аваад агуулах газаргүй ээждэг. Тэгж байгарын түрээсийн дугуйг нэг 103 сар очиод үнэн боломжийн байвал нэг 7 хоногийн нэг өдөр жижигхэд сайхан хөлсөө гаргачихсан да гэдэг бодол байж л байгаа шүү дээ. Иргэн болгоно. За ингээд явна. Хотоос гарч байгаа дараагийн шийдвэр юу гэхээр энэ хүчит шонхор захыг хаана гэж. Хотын захирагч Батуулд бүрийн эрхийнхээ хугацаанд малтай өрх махны захуудыг хотоос гаргана гэдгийг мэдгцэн гэж. Энэ чинь нэг үндсэндээ нэг 400 гаруй мянган мал байдаг гэж шүү дээ. Хотод, хотын иргэн тойронд. За. Тэр 400 гаруй мянган малтай хэрнээ энийг ерөөсөө ашиглаж хэрэглэдэг юм. Зөвхөн сүүл авдаг. За гэтэл хөдөө орон нутгуудаас орж ирж байгаа мах бүтээгдэхүүнүүд хяналтгүй байждаг. Дээрээс нь захаар дамжихаар дундын нуглаа үүсдэг. Малчдын ашиг байхгүй болдог. Өөрөөр хэлэх юм бол чэнж хүссэн үнээрээ малчтаас авдаг. Эргээд хэрэглэгчдэд хүссэн үнээр нэмж зардаг. Ийм нөхцөл байдал хандлагыг таслах гэсэн юм байна л. Бодлого нь бол нийслэлд амьдарч байгаа 1.3 сая гаруй иргэдийн эрүүл мэнд хүнсний аюулгүй байдлыг хамгаалах ажлын хүрээнд улаан чулуутын хогийн цэгийг хай. Дээрээс нь хүчит чонхор захыг хаяа гэсэн ийм санаачлал гаргаж байгаа юм. За одоо энэ хүчит чонхор захын чэнжүүд зүгээр байхгүй. Энд бизнес эрхэлж байгаа, энд захыг түшгэлж амьдрал ахуйгаа залгуулж байгаа улсууд дуугаа байхгүй л нийтийн эрх ашигыг хүндвэл аль нь ашигтай байх юм бэ гэдгийг нэгдүгээрт нь бодох хэрэгтэй. Хоёрдугаарт нь захыг хаах амарх нь. Хаачгаад яах юм бэ гэдэг дээр хариултыг ч өгсөн байл л шүү. Тэгэхээр энэ дээр хот дүүргийн удирдлагуудын гаргаж байгаа сан санаачлалыг иргэд дэмжихийн дэмжээрээ шүүмжлэх зүйлд нь шүүмжлэлтэй хандлагагүй байх. Ингэж штэ. Нийслэл Улаанбаатар хотын баруун зүүн хоёр хэсэгт нь маш томоохон төвлөрсөн махны захыг байгуулахар боллоо. Энэ хүрээнд хүчит чонхор захыг хаахаар болж байгаа шүү. Өөрөөр хэлэх юм бол энэ захуудын сонгогдсон альж байршилт нь хүчит чонхор зах дээр үйл ажиллагаагаа эрхэлж явуулж байгаа бизнес эрхлэгч аж ахуйн нэгж иргэд байгууллага очиж мах бүтээгдэхүүнээ зарж борлуулах боломжтой. Тэр таны өнөөдөр ажиллаж амьдарч байгаа захыг чи хаагаад хоолны чинь булаачж байгаа үйл явдал огт биш шүү гэдгийг бас энэ данкааруулж хэлсэн байна лээ. За гээд ингээ хот дүүргийн удирдлагуудаас гарч байгаа шийдвэр захирамжууд байна хөө. За сэтгэлээсээ нэг хэсэг нэмгэлээ. Йоо. За одон насны хишгийн мөнгийг хизээ өгөх юм болоо гэсэн байна. Ноосны мөнгө яасан бэ гэсэн байна. За дүрсний ягаад байна? Та хоёр гоё шүү гэсэн байна. Сайн уу одонгийн мөнгө өгсөнгүй. Тэнүү байгаа компани жолоочд ажилчдын цалинг өгөөч гэсэн байна. За амжилт хоёроо халамж хизээ орох вэ? Ямар гоё хідэлтэй хүүд вэ? Урд хормог нь унагтаа гიშгэ, хойд хормог нь хонь хураг гიშгээл гэсэн байна. Хөдөө орон нутагт бензиний үн 150-аас 250 төгрөгөөр нэмэгдчихэд буухгүй байна. Засгийн газар улсын хурлынхан ард түмний хуурхай болооч гэсэн байна. За сайн мэн үү их оронч сайхан залуус минь ээ. Миний Монгол ард түмний минь амьдрал авилгачд овшоорчд наадаж дууслаа. Ямар хэцүү юм бэ? Биднийг хайрлах, хайр эднэрт алгаа. Бүгнээрт Монгол улсын шин дэд үндсэн хуулиараа эднийг ялж их орондоо жинхэнэ эзэн болж Монгол хүн бүр төрийн хамгаалалтаар амар жимэр хайтайхан амьдарч сууцгаая. Энэ хуулцнуудаас түргэн салъя гэсэн байна. Сайн уу хоёроо чон боронор гэдгийг адил шатхуун түгээх газрууд бензиний үн нэмчихлээ. Энэ засаг тоог шинж алгаал гэсэн байна. За Эрдэнэс 5 толгой хэдэн хувьцаа гэсэн мессеж ирээд байх юм аа. 10158989 гэсэн дугаарлаа ороод хараарай гэх юм та хоёрт мэдэж байгаа зүйлс байна уу л гэж байна. За халамжийн мөнгөний талаар мэдээлэл авмаар байна. Хизээ орох болоо гэсэн байна. МТ 100 төгрөгөөр нэмсэн байна лээ. Манайхан энэ муухай зүйлээс хизээ салах вэ гэсэн байна. Билгээ дээлүү цамцуу гоё юм бэ гэсэн байна. Энэ зүгээр цамц шүү дээ. Одоо гоё дээл байгаа. Тэгээд нөгөө дээлөө өмсчгөө гэхээр чинь цагаан сараас өмнө баахан хүмүүс тархсан. Одоо цагаан сараар өмсөх гээд байгаа. Пүүжээ баа айгу тактикгүй л ажилласан л та. Пүүжээ сайн хоёроо татварын буцаа олголтын татвар дээр
оцохоор 30% бүрдүүлэлтэд нотлгээд байх юм а эн чинь хүчингүй болцоогүй юм уу тодруулаад өгөөч л гэсэн байна. 21,000 реалити шоу үзэл хөгжилдөд байх юм. Яг үнэндээ тэрнээс ч дор амьдарч байгаа хүмүүс зөндөөл байна. Хүүхдийн мөнгөөр л амьдардаг гэр бүлүүд ээжүүд олон байна шүү гэсэн байна. Сайн байна уу? Хоёроо сарын халамжийн мөнгө орсон юм болов уу? Хоёроо дарахны төмөрлөгийн үйлдвэр үнэхээр болио 11 сараас хойш нийгмийн даатгал шимтгэлээ төлөхгүй байна. Ингэж ажилчтай хохирогоо болооч л гэж байна. За ноосны мөнгө асуугаач хоёроо л гэсэн. За бэлгээ дээлээ хаана хэлгсэн бэ? Facebook хаяг байна уу л гэж байна. Миний ч дээл бишээ. Энэ Монгол цамц юм аа. Би нэг ганц минут дуулаач идэх үү. За тэг. Энэ Монгол цамц юм аа. Энэ урундрах гэдэг компани Алтай гэдэг ихч үйдэг шүү дээ. Урундрах гэдэг байгууллага одоо маш олон жил бидний энэ баяр ёслолын өдрүүдэд өмсөж ангардаг хувцсыг хийж өгч байгаа. Тэгээ надад ийм Монгол цамц хийж өгсөн бүжигийн маань тэр дээлийг бас ингэж урлаж өгсөн. Тэгээд энэ урундрахынхаа эгчнэрт уран гартаа үйлчлэлтэд бас энэ дашрам баярлалаа гэдгийг хэлэх ёстой. Энэ зүгээр л их эзэн бог Чингис хааны зарлигийг ингэж шивүүлсэн юм баггүй юу? Би дээлэн дээр одоо олон үг байгаа л да энэ чинь босоо Монгол бичгээрээ ингэж шивүүлчихсэн. Ингэж хийж өгч болд юм байна лээ. Энэ юу гэсэн үгийн утга илэрхийлэлт надад их таалагдаад одоо энийг өмсөө суугаад байгаа юм л та. Юу гэхээр зэрэг эзэн бог Чингис хаан ийм л үг хэлж ийсэн юм байна. Тэр одоо нуус товчон дээр л байт юм л. Олон овг аймагуудын хүсэл сонирхлыг нь мэдэхгүйгээр тэднийг захирна гэдэг боломжгүй юм аа гэсэн юм. Одоо товчхондоо чамаа дээлээ зарахгүй ч л гэж. Болно шүү дээ. Лаад юу гэсэн юм ба. Одоо товчхондоо ерөөсөө тийм л юм лээ. Олон овг аймагуудын хүсэл сонирхлыг нь мэдэхгүйгээр тэднийг захирах боломжгүй юм аа гэж. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн Баян онгорынхны хүсэл сонирхлыг мэддэг байгаад ерөнхийлөгч хийдэг юм байна л да. Зөвхөн юу гэдэг Сүхбаатарчуудын эрх ашигыг ойлгодог байгаад ерөнхий сайд болдгүй юм байна. Тэгэд энэ төрлийн төшөөдөд бас их хэрэгтэй бас нэг ч гэсэн үгийг олоод харцдаг болов гэдэг бодол үүднээс л хэлсэн. Түүнээс одоо би нэг ямар битээр чинь тийм загварын талын үнэнхүү мэдлэг тийг амтдээ штэ. Ямар юугаач үзүүлэх хөвд бас нэг уламжлаа бодоод ингэ байж байгаа. Нэвтрүүлгийнхаа давуу талыг ашиглаад хэлжээд ундрах гэдэг энэ хувцс үндэсний дээл уралдаг энэ газар бол гандангийн динж өгсөд зам дагуу байж байгаа. Тасганы овоо ганд хоёр яг тэр замаар өгсөө явж явах чинь байгаа хэлчихэ. За ямааны халуун дээр шатхууны үн ингс бидний ерөөсөө нефт импортлогчд үүнийг хийлгэлж байна. Яаж ирэхээр энэ монголчууд бол хөөрхийн нэг сарын наан цаантай юмыг боддог штэ гэж. Өөрөөр хэлбэл монголчууд ерөөсөө монголчуудын хэрд тааруулсан ойлголт нэг сарын дотор л байдаг гэж ингэж доромжилж байна. Дундаж монгол иргэн бол 30 хоногоос цаашхыг мартдаг. Эдний санах ойн бол 30 хоног дотор байдаг. Энэ хардаа чи энэ баггүй. Одоо бид нарыг ингээд нөгөө 100 өндөр цагаан сар мар гэдэг ингээд пижгэн жахад эдний барьж байгаа сүрприз юм. Яг сар шинийн босгон дээр. Бид баянда биш байхгүй юу? Үндэснийхээ уламжлалт энэ баярыг л нэг өөдөө дэшээ хардаг бэлэгдэл учраас л аятайхан тэмдэглэж гээд ахын дууд нь тэтгэврийн зээлээ, ажилтаа орлоготон цалингийн зээлээ, бизнес эрхлэгчдэд нь барьцаалсан зээлээ ингэж авч байгаа энэ баярыг хийх гэж. Биднийг баян байна гэж доромжилж байгаа. Нефт импортлогч. Үгүй байхгүй юу? Энэ хардаа 2015 оны 12 сарын 5-нд юм байсан. Одоо 17 оны 1-р сарын 31. 92760 байлаа Петровс дээр. Энэ бас 1760 байсан. Одоо хар 2 сарын 11. Энэ ч сар болоогүй шүү дээ. 1850. Петровс 1850. Энэ тис петролиум 1850. Орон нутагт бол ерөөсөө нефт импортлогчд бол хяналтаас гарцсан. Юу ч гэсэн иргэдэн энэ чинь эсэргүүцэж байгаа шүү дээ мэдээж. Чадхаараа ингээд энэ байгууллагууд дээр гомдол заргаа яриад яваад очихоор ганцхан нөгөө хилдэг үг. Нөөц дуусж байгаа. Нөөц. Бидний нөөц багсчлаа. Одоо хэлэх тайлбар байхгүй шүү дээ. Татврын тэгэлцсэн. Одоо эднэрт үнэ нэмсэнд тайлбарлах тайлбар байхгүй болсон. Ганцхан тайлбар үлдсэн нөөц. Нөөц дуусж байгаа маа. Нөөц дуусахаар хомсдол үүсэж байгаа учраас үнэн ингэж өсгөөс өөр аргагүй байдаг гэсэн ийм тайлбарыг өгсөн байлээ. Би үгүй шүү. Энэ бол ёстой эфирээр хараад хэлж болохгүй. Тэгтээ дунд уруу заа. Яг тэгэхээр салбарын сайд чинь хэлсэн. Салбарын сайд чинь улсын хэмжээнд дүнгийн өнөөдөр одоогоос 2 цагийн өмнө хийсэн мэдээлэл. Улсын хэмжээнд АИ92 автобензин чинь 36 хоногийн нөөцтэй байна гэж байна. Одоо үнэхээр бол тис петролиум энэ бүр амар монопол болсон энэ байгууллага бүр болмоор байна нэрээ. Сар шинийн баяр болж байгаа гэдээ ингэж дарамтлагдаг ийм нөхцөл байдал хандлага болооч. Салбарын сайд ч өнөөдөр мэдгдсэн ш. Энэ үеч А92 автобензин 36, дизелийн түлш 33, 80 автобензин 97,
TC-нийг ингээ онгоцны түлш ихтэл 29 хоногийн нөөцтэй байна гэж. Энэ юу гэсэн үг юм? 36 хоногийн нөөц нь юу гэсэн үг юм? Хэвийн буюу стандарт нөөцөөс 6 хоногоор илүү байна гэж. Монгол улс нөөц бүрдүүлэлтэд ингээд авч явдаг төрлийн бодлого байт юм байна. А92 автомобилийн хэд хоногийн нөөцтэй байж хад ерөнхийдөө боломжт гэж тооцогдсон байхээр 30 хоног. Тэрнээс чинь 6 хоногоор илүү нөөц байна. Одоо болилт нэр ямар дээрлэхгүй юм. Хоёул ингэж хэлсэн шүү дээ. Баримжуулаад явуулаарай гэж хэлжсэн тийм. За манай Сэлэнгийн цэлтэрт байдаг найз маань энэ зургийг явуулсан. Энэ юу гэхлээр зэрэг дизель түлш 2090 төгрөг болчихжээ. 2100 үндсэндээ. 2100. Одоо энэ 15,000 их 7 литр бензин орж байна. Тэгээ энэ ч ингээд хилцэн байгаа юм л да бичээд. За түлш ийм үнэтэй болсон байна. 1790 байсан. Одоо 2090 болсон. 200 төгрөгөөр нэмэгдчихэж байна. Дизелийн түлш. За 1740 байсан. 40 болсон байна гэж. 92 нь. Гүг одоо яачаад байгаа юм бүжээ. Одоо яачаад байгаа юм. Шалтгаан нь. Одоо юу ч болохгүй байна. Би үнэ нефтийн бодлогчдыг үнэхээр одоо нөгөө нэг Орос нефт орж ирнэ гэхэлэр зэрэг одоо зөвхөн шантаж тавиад байгаа юм уу? Тэгж байгаа байх гэж таамаглаж байгаа. Орос нефт бол манай талд нааштай хариу өгсөн байсан. Энэ мэдээлэл дээр энэ GoGo-ийн ярилцлагыг үзэх юм бол олон талын мэдээллийг үзэж та бүхэн аавна. GoGo дээр маш дэлгэрэнгүй бичсэн байсан. Орос нефт хүртэл манай талд нааштай шийдвэр гаргахаар ингэж ийм амлалтыг өгсөн. Юу нь болохгүй байгааг ойлгохгүй. Гэхдээ үнэ нэмс яаж байгаа нэ болооч гэсэн та нар онцгой албан татвараа тэглэсэн. Онцгой албан татварыг чинь тэглээд өглөө. Төр хэдэн зуун тэрбум төгрөгийн татаас өгснийгоо авахаа боллоо. 200 тэрбум төгрөг штэ. Нефт импортлогч 10 компанид 200 тэрбум төгрөг зүгээр үнэ нэмэлгүй байж байгаас хахуулан төгчөөд тэрийг буцааж авсангүй штэ. Одоо яаж ийн гэсэн чинь зөвхөн татварыг чинь тэглэхгүй бол үн нэмэхээс өөр арга алгаас тэглээд өглөө. Одоо яаж чадах юм? Юус үнэн ойлгохгүй. Би иргэд олон нийтийг эвс нэгт гэж байгаа юм. Би зөв зүйлд биш, буруу зүйлд биш, зөв зүйлд уриалж байгаа учраас би хууль зөрчиж байгаач хамаагүй уриалж. Энэ нефт импортлогч байгууллагуудын эсрэг бас энэ иргэд олон нийт бас тодорхой акц өгмөр юм байна. Алийн болгон ингэж даврах юм бэ? Бид төртөө орны хуультай иргэд штэ. Бидэнд хуулиар хүлээсэн үүрэгч байдаг, хуулиар хамгаалагдсан эрхч байдаг штэ. Ийм монопол байж байгаа. Өрсөлдөөний байгууллага гарч ирээд ингээд хоригддог, дийлдэг. Ажлын хэсэг гарч ирээд шалгадаг, зөрчлийг гаргаж ирээд хилдэг, дийлдэг. Дид сайд жижигддэг энд. Салбарын сайд одоо багтдаг боллоо шүү дээ. Энэ шатхууны шагчдтай хэн харьцах юм? Одоо энэ хүн жижигж байгаа бол тэр ерөнхийлөгч ерөнхий сайд хоёрыг харьцалтай. Асуулт ард иргэдийн өмнөөс татварыг чинь тэглээд өглөө одоо юу нь болохгүй байгаа юм? Одоо юу ч юм болохгүй байгаа юм гэдгийг нь асуулт. Би юу гэж хэлэх гэж ирэхээр иргэд олон нийтийг бүр энэ их баригчдад бүр яг энэ асуудал дээр тодорхой анх зүгөө шаардлага тавьмаар байна. Энэ их оронч залуучууд маань нэвсмээр байна, нэгдмээр байна. Яг л ийм асуудал дээр бид нар намгүй босмоор байна. Энэ тэмцлийн арга хэлбэр илэрхийллүүд чинь дандаа одоо ийм төр засгийн эсрэг үдсэн турхирсан байх албагүй шүү дээ бид нар. Сошиал орчинд гэхэд энэ фэйсбүүк дээр гэтэл ингээд өвсөж нэгсэн ийм групп үүсгээд явахаар хичнээн үр дүнд хүрж ийн харалтаа. Тэгээ би ийм байдлаар болоод бид нар амьдрахгүй юм байна. Би хэлжсэн шүү дээ. За яг хөө өнөөдөр гал унтраалаа. Шатхууны үн хэвийн болоход нь яг пүүжиг хэлжсэн дээ. Би тэр сууж байгаа хэлжсэн. Эдгээр өнөөдрийг л аргалж байгаа. Маргааш наад нөхдүүд чинь бид нар бэлтгэсэн хөрхөн сүрприз байж л байгаа. Цагаан сараар зүгээр өнгөрөхгүй дээ гэж яхад ийм юм болж байгаа юм. Хэлэх үг байхгүй. Одоо бол зүгээр дүгдүү байхгүй. Орос нефтийг оруулж ирээ гэдэг дээр бүр 2 гараа өргөөд дайр. Тэр болтол чинь Монгол нефт боловсруулах үйлдвэрээ барьчих байх. Бас нэг хөрсөх гэдэг хүний амнаас бас нэг тийм итгэл найдвар харагдахаар тийм хандлага анзаарч цугна. Нефт боловсруулах үйлдвэрийг 2020 он гэхэд ашиглалтанд өгнө гэсэн байсан. Тэр болтол нэг ийм гал унтраах хэлбэрээр ядч нэг 100 ширхэг Орос нефтийн тэр 100 колонкийг оруулж ирэхгүй бол уучлаарай монголчуудаа бид нар амьдрахгүй. За өдөр 3 цагийн үед Булган аймагт 80, 1630, 92, 1770, 95, 2000-ээр дизель төс 2050 гээд гинт нэмэгдчихлээ. Зураг оруулж болохгүй байна. Уул нь улс бүх татварыг тэгэлсэн биш үү? Цагаан сарын үнэтэй бэлэг боллоо доо л гэсэн байна. За энэ одонгийн мөнгө хизээ өгөх юм болоо нэг хариу өгч туслаач гэсэн. За энийг бид нар тодруулж асууя. Батүлэг ахын дээр их гоё харагдаж байна. Цалинтай ээж хизээ буух вэ гэсэн. Цалинтай ээж ч одоо нэг сарынханд бууцсан. Явцсан шүү дээ. Сар болгоны 20-оос хойш гэсэн шүү дээ. За сайн уу бүх байгууллага айл тоос ширгаа цэвэрлэж явахад нийтийн тээврийн автобуснууд арай ямаа сандлын бүрээс хэртэй хог шороо тоос бариулна нэл хэр байх юм аа л гэсэн байна. Нөгөө Монгол
ялнууд яасан байл гэж байна. Та хоёр дамжуулт хүсье. За би 2016 оны сонгуулиар Монгол Ардын нам гарч ирвэл шатхууны үн өссөн шүү гэдэл ардсан намын хулгайчаараад дуудуулаад байсан юм а. Би нам бос шүү дээ л гэж байна. За хогийн хулгайч дандаа нэг баяр ёслолын үйл ингээд заваардаг шүү гэсэн байна. Илбэг дөрж зугаацаал тоглолдог мөнгнөөсөө Монголын ядарсан иргэдэд тарааж өгвөл буян болох байлаа л гэсэн байна. За нүүрээ нуусан хулгайчдын шүүмжийг сонсох хэрэггүй шүү. Амжилт гэсэн байна. Бензиний үн арай дэндүү байна. Цалинтай ээжин хизээ буух вэ? За орон нутгийн колонкууд 20 цагаас хойш ажилдгүй штэ. Өвөл машин хэвдрээд 23 цагаас утас руу залгаад асуугаад эрт бензин авах яасан юм бэ гэд хүн суртал гарах юм а гэсэн байна. Монгол Ардын намынхан ард түмнээ төлөвлөж эх орныг минь сүрүүлж дуслаа. Улсын хурлыг яаралтай тараад эх орны ард түмнийхээ ирээдүйг аврах шаардлагатай болжээ гэсэн байна. Ард түмэн сонголтынхаа горыг амсаж байна да. 2 жил боллоо юу хийвдэ? Баахан татвар нэмлээ. Одоо бид энийг тараах хэрэгтэй л гэсэн байна. За гişүүд завгүй байна л т. Энд одоо чивтэр ингээд хоолны чадлаараа чарлаа суух. Энэ олон иргэдийн бухимдсан санал сэтгэлийг уншаад яг үннийг хэлгээд үнгээд ингээд энэ ганцхан бэлгээ бүж өөр амьдарч байгаа юм шиг ингэж нэрвтэйтэл байх уг нь. Их хурлын гишүүд эн чинь шийдвэр гаргах төвчний бидний итгэлийг аваа сонгогдсон тэр усууд байгаа шүү дээ. Юу хийж ийн гэж ийм л юм хийж яв. Зав байхгүй бүгд тойрогтой бэлэг дараагаа авчих. Одоо манай сайтыг ингэ бичиж гишүүд тойргийнхондоо сар шинээр ямар бэлэг бэлдвэ. Энэ л сонирм болцсон. Ийм хач. За банк өгч байгаа юм байна. Зарим нь одоо бүр ингэж авчихсан. Энэ одоо нөгөө дундгой сонгогдсон улсын хурлын гишүүн наранхуу тойрогтой гурил ажиллагаа явуулчихна. Сар шинийн баярын босгон дээр нь ингэж очиж байгаад ингээ гурил тарж. Тот чи дундгойчдод бол санал байдаг байна. За улсын хурлын гишүүн оюун чимэг гарамжав гэдэг юм гишүүд бүгд ингээ ийм энэ жилээс эхлээд ийм гурил ажиллагаа гэдэг юм хүч авсан гинэ. Яагаад гэдэг чинь бас учир шалтгаантай. Өө өстө зөндөө үлээ. Наад чи бүр энэ одоо 90 настай ахмадад өгсөн билег. Зургийн дэвтэр мэтэр гэсэн. Зургийн дэвтэр батлруул манай ахмадуудыг одоо зөнцсөн гэж бодсон юм шиг байгаа гэсэн. Ийм ажил хийгээд явах юм. Энэ их хурлын дарга маань хүртэл мартагдах гад байдаг юм уу? Таныг монголчууд бүгдээрээ санаж байгаа шүү дээ. Улсын хурлын дарга меган бинк болдоос дурсах 18 он. Үнэн сүртэй. Танд одоо бензиний үн өстө падли байхгүй юу? Парламентын спикер үнэн сонирн байгууз. Тэгээ хоёрдугаарт нь би энэ эднэрийг одоо юу гэдэг энэ тойргийнхондоо бэлэг өгснийг нь буруутгах юм биш. Энд шалгалт хяналт гэж юм байна уу? Хэдэн 10 тооноор навьж байгаа гурил хэний мөнгө? Төсвийн мөнгө ингэж болох юм уу? Татвар төлөгчдийн мөнгөний буцаад өөр татвар төлөгчд ийм улс төрийн шоу болж очиж болж байгаа юм. Өөдгүй юм байна. Угаасаа ерөөсөө энэ их хурл төрцгийн гишүүд энэ төшөөдөд бол ерөөсөө найдлага тасарсан юм байна бүжи. Эднэрээс гоё сайхан шийдвэрийг хүлээгээд хэрэг алах. Намгүй бид яаж явах уу гэдэг тэр боломж болцоог л хармаар юм байна. Ер нь бол товчхондоо шууд одоо чи энэ хар. Тэгээ цагаан сарын ийм солиорлыг зөндөө харна л та. Би зүгээр нэгийг үзүүлчих. Энэ Монголын залуучуудын холбооноос гал дахиад жилийн оны шилдэг залуугаар тодорч. Цэн юмдорч. За би энийг зүгээр үзэгчдээ бас зүг зүйтэйгээр ойлгохоор энэ дээр тайлбар нь өгж байгаа шаажуулт. За би энэ хүнийг шилдэг биш гэж огт хэлээгүй. Хийхгүй шилдэг л байх. Гэхдээ энэ одоо эн чинь юмны бас зохицол байх юм шүү. Шилдэг залуу гэж штэ энэ. Дахиад хэлье. Тэгэд хоёрдугаарт энэ Монголын залуучуудын байгууллага гэдэг чинь нэг улс төр нам хвслээс ангид те. Бас нэг юм төргүү эзэнгүү болцсон залуучуудын бас нэг эвсэж нэгдэх нэг ганц гой талбар байх ёстой гэж яддаг. Тэр байгуулагч өөрөө ийм байж бас болж байгаа юм. Би нэгдүгээрт нь ийм юм тодруулаад олгосон залуучуудын холбоонд орон угарлаа. Энийг нь ичихгүй очоод би нэрээ оны шилдэг залуу шүү гэж ичихгүй очоод энэ үргэлжлэлийг гардсан энэ эрхэм төрийн түвшээд бас томдол. Ичлээ хүмүүс. Хийсэн бүтээсэн бас л мундаг гэвэл мундаг, ёстой шилдэг гэвэл шилдэг залуучуудс Монголд олон байгаа даа. Гүн чин баг одоо хүнд оромжилсан болох байх. Гэхдээ чи баг оны шилдэг ахмадын байгууллагын шагнал авахар болсон хүн шүү дээ. Парламентод 5 сонгогдлоо. 7 сонгогдлоо. 5 удаа сайд хийлээ. 7 сонгогдсон шүү дээ. 7 сонгогдсон. Тэгээд 5 удаа сайд хийлээ. Одоо тэгэл Ахмад туршлагатай парламентч гэдэг нэр хочдол явж байгаа шүү дээ. Ахмад туршлагатай. Тэгэхэд л манай залуучуудын холбоо за одоо энэ дээр бол нэрстэй олон юм яриад юухгүй. Ийм л болцсон хорвоо юм. За бид ингээд энд нөө яалаа үүрч. Энэ саяхан бас нэг фэйсбүүк хэрэглэгч маань ийм зураг явуулсан биз илгээс. Одоо фэйсбүүкээр битүүл тарж байна.
Энэ гадаад нөхрийг үзэж тав хүн битээ хараад байгаарай. Цаана байгаа тэр хар малгайтай ирэх мэг хар. Энэ. Найруулагч энийг нэг татаад өгөх боломж байна уу? За би энийг яг үзүүлээд. Энэ. Тэр дээр ба. Энэ. За энэ ингээд наан хасаа буюу нөгөө читон байх шүү. Үнэхээр аз жаргалтай нэг. 8 жил төрийн тэргүүн хийлээ. Монголын төр ард иргэдэг ийм байдалд авчирлаа. Одоо өөрөө гавьяаныхаа амралтанд ингээ гадаадын казинод тэг юу гэх те жаргалаа эдэлж явах юм уу? Үнэхээр энэ хүний энэ зургийг харахад бол Монголын төлөө гэсэн сэтгэл өчүүхэнч байгаагүй юм байна л гэж харагдаж байна. Одоо байгаанууд нь жигдэх байх. Юу н буухтаа ингээл явах байх. За имерхүү байна уу? Зя сэтгэл уншия. За цэндийн хүү бол би ээжийнхээ гидснээс гараагүй байгаа юм байна л да. Цэндийн хүү залуу юм бол би ээжийнхээ гидснээс гараагүй байгаа юм байна л гэж. За 76-ыг хэрэг үндэ алга байна шүү дээ л гэж байна. Байртай байна гэд хоёр хүүхдийн минь 20 мянгаыг өгөхгүй хасчих юм аа. Та хоёр цааш нь асуугаад өгөөч ээ л гэж байна. Тойргийнхондоо юм өгөхөөр өгөхгүй бол юм өгсөнгүүг нь яах вэ? Яах ёстой юм болоо л гэж. За болохгүй бол бүгдийн за энэ одоо муухай үг хэрэглээ явуучих юм да. Сануулга маягаар ганц нэг колон хий. За энэ бас болохгүй юм яриад явчлаа. Худлаа коммент бичих юм дөө. Та нар айгаад босч ягсаж чадахгүй хөөрхий гэсэн байна. Энэ олимпийн хувцс гэж юу вэ? Тэр их мөнгө төсвөлжөөд ямар нь идчих вэ? Мөнгийг нь хамгийн муухай хувцс нь манай монголчууд байна штэ. Арайчтэй гэсэн байна. Сайн байна уу хоёроо мессежийг уншаад цааш нь шалгаад асуугаад өгөөч ээ гэж байна. Өгсний аваас сууж байхаас инх бол халуун сав тарааж байна. Гэхдээ ямар ч хяналт алга хинт өгсөн хин аваагүй хинч мэдгүй шүү дээ л гэж. Монголчууд дүүсгэл би бол тараахгүйг нь буруу зүг гэж байгаа юм шүү дээ. Хэний мөнгө байна гэдэг тэр их хүсэл санхүүжилтийн их хүсвэрийг тодорхой болгоод өгөөч л гэж. Үнэхээр өөрөөсөө хувьяасаа гаргаад өгж байгаа бол тэр халуун саваа өгнө үү, гурилаа өгнө үү, үгүй балруулт дэвтрээ өгнө үү гэсэн байдлыг байхгүй. Энэний чинь санхүүжилт үнэн хяналтгүй яваад шүү дээ. Нөө тойрогт бүтээн байгуулалт хийн гэдэг нэрээр авсан 3 тэрбум төгрөг чинь ингэж явж болохгүй байхгүй. Энэ яг ямар бүтээн байгуулалт вэ? Би тэрэнд л байгаад байгаа юм л гол асуудал чинь ерөөсөө тэнд байгаа. Түүнээс өгцөн авцсны чинь буруу зүг гэж шүүх ирэх надад ч байхгүй тэр энд ч байхгүй. Үеэ өнгөрөөсөн үгнийг залуу болгочихдох юм бол залуучдын холбоон дээр очивол хүүхэд болгочих юм биш үсттэй гинэ. Нөгөө хүүхэд насанд хүргэж өгдөг галт хэрэг гэдэг чинь залуучдын холбоон дээр ажилладаг. За эмэн би телевиз цаг агаараа 5 хоногор гаргаж өгч туслаач ээ. Хоёроо дамжуулж өгч туслаач ээ л гэж. За энийг тухайн телевизрүүл одоо хандаж хэлэх хэрэгтэй байх та. Монголчууд өсгөлөнд нэрвэгдээ юу Африкийн ядуу өсгөлөнд нэрвэгдсэн иргэчгэл шавдаг да. Наранхуу дунд говьчуудыг доромжилж энэ зургийг хараад инээд нь хүрч байгаа даа л гэж. За манайхан улс төрийн туршлага гэх юм монголоор тоглож байгаа туршлагаар бид яах юм бэ л гэж. Кириллээр бичснийг нь уншаа. Билгээ яаж хийгээл нэмдэржиг ноцчих юм, цоллох юм олоод авахалжтай юм аа гэж. Гой байвал надад олдохгүй байх ёстой туган тий. Тэгвэл одоо яст үнэхээр ч гаш тий. Ийм л юм олдохгүй байвал одоо яст яа. Би зүгээр нэр нэмдорч гişүн шиг ийм боорсоортой, ийм тулхтай нуруутай ийм хүн байсан бол бас арайж очихгүй тий. Үгүй юухгүй юм нэг хүн наатаа нэг өөр нэг юм хийсэн бүтээсэн нэг залууд өгчих бол гэтэл болоо шүү дээ. Одоо өөрийнх нь хүү бараг одоо шилдэг залуу болохоор болж байгаа үстэй. За улс орны уул уурхаас луурд Улаанбаатарын утаа угаарт нийслэлийн замын төгжрөлт намуудын шимэгчлэл дампууралд монголчууд босож болоогүй юу л гэсэн байна. За хөрөлт зүгхээс ихцүүл горилтгүй болжээ л гэсэн байна. Энэ өнөөдөр нэг ийм гарчигтай мэдээлэлүүд бас яваад байсан. Нөгөө Монгол Ардын өсвөл намын дарга инх хоёр сая 2 дугаар их чуулганыхаа асуудлаар ингээд хурал хийсэн байлээ л. Хэвлээ хурал. Тэрэн дээр чинь ингээд хөрс үхээс Батулгаас Эрдэнэс бүр надаас ч гэсэн их юм хүлээх хэрэггүй болжээ. Бүгдээрээ би гэдэг үйл эвсгүй болох байцтэй л гэдэг санаа байна шүү дээ. Дангаараа яваад бид нар чинь би гэдэг үзэлтэй болчих юм байна. Энэ үзлээсээ салжаа л гэсэн зүйлийг хэлсэн байл. Одоо нэг ийм л юм байна л да. Бид нар нэг нам гэж нэг амар юм. Одоо намчин гэж бүр нэг мэрэгчл болсон. Үнэн төвхтэй. Одоо за би үзүүлчихөө. Зүгээр энд би яриад өгөхгүй шүү дээ. За энэ Монгол Улсын ерөнхийлөгч орон нутагт ажиллаж байгаа. Ерөнхий сайд бас орон нутагт ажиллаад ирвүү яав. Ирсэн юм байна л да бодвол тийм асуудал яригдж байгааг бодоход ирсэн баг. Би зүгээр тэр энэ дээр ийм асуудал яригдлаа гэдгийг үзүүлэх биш. Энэ дарга нарын яриа надад үнэндээ сонирч биш. Иргэд чи юу ярьж байгаа юм бэ гэдгийг сонсох гэсэн. Ингэж байгаа. Би 2004 онд шинжлэх ухааны технологийн сургуулийг
Монгол ажиллаж амьдарч байна. Би бол анх сургуулаа төгсч ирэхдээ нутаг орондоо мэрэгчлэрээ ажиллана, залуу нийт хүчтэйстэй. Тэгээд энэ нэг намжиргалт гэж нэг манай аймагт байдаг Монгол орондоо намжиргалт аягүйх байдаг юм аа. Ажилд орё гэд очихоор чи аль нам байх вэ гэж эхлээд асуудаг. Эсвэл аль нэг намынх байж ээж тэр хүн дээшээ гардаг, амжилтанд хүрдэг. Би өнөөдөр 4 хүүхэдтэй. Өнөөдөр би энд Улаангийн хасганд харуул хамгаалалтын ажил хийгээд 10 жил болж байна. Өнөөдөр чи ямар мэрэгчлэлтэй вэ? Чи ийм мэрэгчлэлтэн ийм ажил хийгээч гэж хэн нэг юм хүсээгүй. Яагаад тэгэхээр би аль ч намынх биш. Тийм болохоор энд их гомдож явт юм. Өнөөдөр залуучууд 4 жилийн хугацаатай төрийн албанд ажиллаж байна. 4 жил ажиллаад 4 жилийн дараа хэн ч биш болдог. Яагаад тэгэхээр аль нэг нам нь яалтаг. Тэгэхээр энэ цалингийн зээлтэй өнөөдөр тэтгэврийн зээлтэй үхийгээд хүмүүс ярьж байна. Өнөөдөр цалингийн зээлийн өнөөдөр улаан аймагт хичнээн цалингийн зээлтэй амьдарч байна. Өнөөдөр бас хүмүүс багцаа мэдж байгаа. Цалингийн зээлтэй байжгаад ажилласаа гарчаад тэр хүний эдийн засаг арга ирж шууд 200 хямарж байгаа байхгүй. Цалингийн зээлтэй хүмүүс өнөөдөр даатгалтай болсон байна. Өнөөдөр даатгалаас зээлийн тэр хүнийг ажилтг болгоход тодорхой төдий хувийн хэмжээний зээлийн хаагаа өгчдөг улсын тийм бодлого баримаар байна. 76 гишүүн өнөөдөр яаж ч тэгэхээр хоорондоо хэрүүлээгээл бие биенийхээ мөнгө тэгж олсон ингэж олсон гэж байгаахийн хооронд өнөөдөр ард түмэн өнөөдөр яагаад хямраад байгаа юм бэ? Яагаад цалингийн зээлдээ дарагдаад байгаа юм бэ? Өнөөдөр аль нэг намд хариалцахгүйгээр өнөөдөр залуу боловсон учраас ажилламаар байна. Солонгост очиод гэр бүлэн салсан, Америкт очиод салсан, сарилсан зөндөө. Энэ болгон дээр би хэлье гэж бодож байгаа тийм. Өнөөдөр Монгол хүн гадаад амьдарч байгаа юм шиг өнөөдөр амьдмаар 200 долларын цалин сард авчаад тэрнийхээ 150 60 долларын цалингийн зээлэнд ичээд өнөөдөр оймсоо сольж өмсч чадахгүй булгал зөндөө шүү. Ийм залуу хүнийхээ нулимсыг хүртэл харж байна. Тэгээ манай энэ даатгалын тогтолцоо хүртэл зүгээр л энэ амьдрал дээр хэлж байгаа юм. Албадаа даатгах штеп. Автомашиныг жолоочийг тээврийн хэрэгслийг яагаад цалингийн зээлэнд даатгал байхгүй вэ? Орос улсны ипотекийн зээл даатгалтай байдаг шин. Ийм сонин төр өөрт ашигтай гэсэн болгон дээр бодлогоо хэрэгжүүлдэг. Энэ надад ашиггүй юм бол түлхдэг. Ийм хандлага руу явчлаа. Саяны залуугийн өгнүүдийг зүгээр товчхон хэлгээд дээд боловсролтой залуу. Одоо хас банкнд харуул хамгаалалтын ажилтнаар 10 жил болж байна. Ажилд орох гээд очихлоор намыг нь асуудаг. Тэгээд 4 жилийн циклтэй явдаг. 4 жил явахлаар чинь энэ төр гэдэг чинь хизээ доктортой ажиллах. Хизээ тэр иргэдтэй үйлчлэх. Би 4 жилийн төрийн албанд ороод би 4 жилийн дараа буухаа мэдчихвэл би хизээч тэнцээ доктор өөрийнхөө одоо улс орныхоо төлөө гэж ажиллахгүй шүү дээ. Үгүй харин тэр 4 жилийг яаж айтаахан ингэж өнгөрөө 4 бүр пүүжэ болий заяа. За 4 байвал бүр дүүрлээ. Одоо наач 4ч байхаа болил. Жил 2 сар. Жил 2 сар тэгээд нэг 2 жил. Юус засаг яаж иргэн тэгэл ингэж шидэгчээд. Одоо за саяных бол ерөнхийдөгчийн Булган аймгийн иргэдтэй уулзалт. Би зүгээр иргэдийн ярианаас ингээл хальтал сонсох гэж. Энэ Сүхбаатар аймагт ерөнхий сайдын иргэдтэй уулзалт. Агуулга нь яг адилхан. Авч хүндэж байгаа асуудал нь өөр. За сонсоор үзэх штеп. Би таагуудыг залхаахгүй хайл болох товчхон. Одоо энэ өндөр насны чи хуучин бидний сууж ирсэн. Номын сан би бас нэг дугаар ангиас энэ амраа энэ дандаа манай ангийн бацаанууд мэдээ. Надад ч өстө шаврын хаалтууд мэдээ би мэдээ. Ингээд энэ төр засаг бол ер нь байна. Төр засаг байхад хэрэгтэй. Байхгүй юм бол аймгаа бүр хараагаад аягтаа даа. Нохоо ураад байшдаг хэцүү бай. Одоо манайхны энгээр хар баахал мал ороод ирсэн байд. Би таныг яг хөө сайхан ажил хийж байгааг нь үнэлж байгаа. Би өөрөө дэтгэр тарсан. Одоо 57 8-тай болж байна. Би үхгэн насандаа ойртож байгаа. Би ганц хүүтэй хүн. Би ганцхан огонтой хүн. Ингээд энгээр харалта. Дандаа хүн хэлүүлэхгүй болооч гэж дахин өөрсдөө болчихсон байхгүй юу? Яг үнэндээ болчихсон ш. Би энэ амрагийн чи мэднэ. Хариугүй айдаг өгöd байсан. Мэдв үү? Энэ амраа дандаа. Түр үнэхээр жинхэнэ таг гайм яваас. Энэ байхгүй юу? Монголын мэргийн ард чинь хэрэлдэж байгаа юм шиг хилцэж байгаа юм шиг дундаа үгэн дундаа үгийг үхэр дундаа гява байдаг гэдгийг чинь хэлж байгаа. Амар уус. Түр байх ёстой бол байл да. Байхгүй бол наа аймгээ тараа. Юу гэж энэ Сүхбаатарт үүсэж байгаа маргааны чи хин шийдцэгслэх ёстой. Орон нутгийн засаглалт нь хямарцсан. Энд бол нөгөө залуугийн яриад байгаа 4 жилийн төрийн албаж байхгүй мэдв. 1 жилийнх ч байхгүй. Нэг 2 3 сар болоо солигддог 2 3 сар болоос.
ерөнхийлөгч очлоо гуйлаа. Төрийн тэргүү очлоо шүү. Намчрахлаа байл. Улс төржилтөө зогсоо. Энэ аймагч эзэнгүүтлээ. Ойлголцоод нэг ширээний наан цаанаас хард суу. Хуулийн гац гаргалгаа нь ямар байдгийг судал. Байхгүй. Дараа нь ерөнхий сайд нь очлоо. Лооцонтой өгтөж авлаа. Бас хэл улс төржилтөө зогсоо. Ажил хий. Төрийн ажил хий. Та бүхэнд хэн засаг дарга болох вэ гэдэг чинь чухал биш байх ёстой маа. Хэн иргэдийн урдын дарга байх вэ гэдэг чинь сонирн биш юм шүү дээ. Нийлж нэгдээд ажил хий. Яасан гэсэн асуудал энэ дэр одоо жишээ Сүхбаатар дээр ингэсэн байхгүй. 32 төлөөлөгчтэй. Иргэдийн уралд нь 32 төлөөлөгчтэй Сүхбаатарчууд сонголтоо хийхдээ 16-16-ыг сонгоцсон. Ардын намаас 16-ыг сонгоцсон, ардс намаас 16-ыг сонгоцсон. Өнөөдрийг хүртэл 2 жилийн хугацаанд энэ нам засаг даргагүй. Хэдэн тамга хийлээ? Энд чинь нэг 4 тамга хийсэн баг шүү ямар ч байсан. Би бингаа унгаал тамга шинээр тамга гэдэг. Ийм л ажилт. Гэхдээ тэгээд бас энэ чинь нэг төр төмний үнэлэмж үнцэн гэж юм баймаар байна шүү. 4 жилийг хоёрын ингээд өнгөрөөцсөн. Ерөнхийлөгч очоод дийлдэг. Ерөнхий сайд очоод дийлдэг. Одоо хэн ирж зогц суулгах зэгцлэх ёстой юм. Хоорондоо л учраа олох хэрэгтэй шүү. Ерөөсөө тийм байгаа байхгүй. 16. За танаа нам засаг дарга авал манайх иргэдийн урлагийн дарга эн чинь ингээд нэг төрийн ийм нэг засгаа хамтарч байгуулад явж иж болсон дүр үстэй юм чинь. Тэгээ Сүхбаатар аймаг л хөгжиж илээ байл иргэдэд нь л хэрэгтэй. Харин тийм. Тэгээ тэнцэн одоо ардын нам нь хөгжиж гэнэ, ардс нам нь хөгжиж гэнэ гэдэг зүйл дээр л хоорондоо дийлээ уралцал. Тэгээ энэ сая хэлж шít. Нохоо ураад байна гэж шít. Тийм. Өөрөөр хэлэх юм бол ингээд төртөө юм шиг, түргүү юм шиг, аймаг юм шиг, биш юм шиг байж итэл одоо бүр явуулын нөхдүүд ирж тэрий чи иддэг болж гэнэ гэсэн үг байхгүй тийм. Ийм айхтар санаа гарч ирж шít. Яа. За News Press таньц 40 тэрбум тижээлийн тендерийг авсан цаад эзэдгээд энэ яагаад найруулагч тохиог гэдэг юм бол уг нь чиг тэрий чинь цаг дуусч байна да 42 болсон юм да. Тий. Уг нь нэг 47-8 хүртэл явж байгаараа л гэж хэлсэн дээ. Аршаага реклам дагуул гэдэг жийсэн. Зааш та бидэг. За. Энэ дуг нь бас ноцтой материал байсан юм да. News Press-ийн 40 тэрбумын тижээлийн тендерийг авсан цаад эзэдийг танилцуулсан байсан. Тэгээд одоо энэ дээр бүгд байж байгаа. Төмөн шууд 1 тэрбумыг, Милхаус 2 тэрбумыг, Од групп 3 тэрбумыг, Дүлгөө оргил 1.2 тэрбумыг гэд малчтад очиагүй, иргэдэд хүрээгүй, энэ хэдэн аж ахуйн нэгжүүдэд очисон нийлбэр мөнгө 40 тэрбум болцсныг хүслэгтэр гаргаж ирж танилцуулсан байсан. За энэ баримттай яриа. За би энийг ямар ч байсан маргаашийн дугаар дээр л одоо тодорхой үзүүлье. Дараагийн энэ асуудлыг Мятад дахиад энэ асуудалд илгээгдсэн. Дахиад шахаа. Энэ Мятын шахаа утгаад популяц юм маш тодорхой томоохон баримтад түшгэлсэн асуудлыг хүнсэн. Нэг компани нэг тендер аваад нэг шахаа хийхдээ 14 тэрбум төгрөгийг шахдаг. Ингээд энэ дээр бүр утгаалтсан ийм шахааны жагсаалт байж байгаа. Найруулагч станц одоо цаг боллоо гэдэг дохиогч. Тэгээ би одоо юу гэдэг тэр урд хөршийг даган дуурайж шүтдэг тийм хандлагатай хүн биш. Бас л одоо эх оронч тэр залуучуудын нэг л байлгүй. Бүжээж бид ч тийм л байгаа баг. Тэгээ энэ үгийг бол заавал санах хэрэгтэй юм л. Хятадын удирдагч энэ Си Жинпин гэдэг хүн хэлсэн байсан. Яг Монголд орнд өнөөдөр үүссэн байж байгаа нөхцөл байдал байхгүй. Ингэж хэлсэн. Авилгатаа тэмцвэл наммай сүрнэ. Би мэдж байна. Гэхдээ авилгатаа тэмцэхгүй бол хятад улсмаар сүрнэ. Та нар бүгд мэдж байгаа. Тийм учраас авилгачдыг бүгдийг үгүй хийх хэрэгтэй. Яг энэ байхгүй. Энэ яг манад байж байгаа хандлага нөхцөл байдал юм. Авилгатаа тэмцэхээр нам сүрх гээд байдаг. Авилгатаа тэмцэхгүй болохоор улс сүрх гээд байдаг. Манад бол авилгатаа тэмцэхгүй нам сүрнэ гэж хамгаалж явсаар гол улсаа сүрүүлж байгаа. Энэ хүний бодлого бол авилгатаа тэмцээ намаас сүрүүлэх гэсэн сонголтыг хийсэн байгаа. Мэргэндээ миний монголчууд төр өдөрж байгаа энэ туршлагатай улс төрчид зарим нь шилдэг бол чагнал гарцсныг хүртэл дуулгалаа. Авилгачтайгаа тэмцэх байлгүй, ард иргэдийнхээ нурууг зоог тэнийлэх байлгүй. Шинэ 7 хоног эхэлж байна. 18 цаг 43 минут найруулагч нэвтрүүлгийг өндөрлөө гэсэн тохиог өгчлөө бүжээ. Дуусгая таг. За. Монгол комментэд нэвтрүүлгээ. Сайхан шингээрээ хамтдаа гэр бүлийн дундын насанда 50,000 хүртэлх бонус нээж бэлгэн даваарай. Арлын Японы жишэд Аатай, Гатай, О, Септодент.